50 онсноо. 50 сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За шөнө 12 цаг байдлаар тоног төхөөрөмж хэвийн гарсан зөрчилгүй юм байлаа. Дотн гадна цэвэрлэгээ бүгд хийгдсэн байгаа. За замын хоёрын төсвчээр жаахан цэцэг ажилласан. За. Амглан өртөөний жижүүрээр тэмүгэн ажилласан. За өөр хэлж ярих юм байхгүй. Гарапуг өгөгдсөн байгаа. За Улаанбаатараас 2654 гарсан байгаа шүү. Ата аргатай хэлээд цагдаагаа мэдгэцчих. За галт хэрэгтэй. За диспетчер 407 бүрэн сурмууж наран гэрэл гарч байгаа гарам 50 байна. Хүүтэйч яасан шүн хүүтэн онж гинөө. Шөнө хүүтэн онжилээ. Тэгмээ тий. Би бүр дээр сая өмнө өмнөх шүн хонохдоо хоёр тэнэ хоёр ингэ нассан шүү Тий, хоёр тэ насахгүй л бүр амар хүүтэн онжил. дээ. Айгу хүүтэн байна ойртой тий. За нараа их чинь буула 50 сайхан ажиллаар. За сайхан амраарай та. За. За 407 дугаар километр маань одоо ер нь нэлээд автомашин явган хүн ихтэй Улаанбаатарын одоо яг төв төвд ингээ байрлалтай а урталтаа наран туул дүнжин гарав арталтаа цэцэрлэгт хүрээлэнтэй ингээ Санди Плаза их том том үйлчилгээний төвүүдтэй учраас явган хүн автомашины нэгтаршилт ер нь нэлээд ихтэй. За гаран маань өөрөө бүрэн автомат гаран байгаа. Тухайн одоо гаран руу одоо галт тэрэг орж ирэхэд тухайн гаран маань 1000 метрийн одоо 1000 метрийн одоо зайтай шууд автоматар ажиллаад өөрөө нэгддэг гаран байгаа. За ер нь ингээд автомашин явган хүн ихтэй учраас ер нь яг ингэж өөрөөр нь хаалгаж нээлгэх ямар ч боломжгүй. Бид нар ингээд 24 цагийн тасралтгүй үйл ажиллагаатай цагдаатай хамтарч ажилладаг байгаа. За 4 7 наран гэрэл байна. Ийм юм яаж байгаа чи бүр сандарч шít. Бараг мдэггүйсэн юу 50 байсан юм шүү. За за. Одоо манай жолооч нар бас харьцангуй ер нь их соёлтой дүрм журмаа их сахиж мөрдөж одоо энэ замын хөдөлгөөнд оролцдог болсон байлээ. Миний хувьд одоо яг тийм тэгж дүгнж байгаа. Одоо гаран маань өөрөө ингээд ажил ажиллаад одоо зарлан мэдээлэх төхөөрөмж дуурахад харьцангуй одоо жолооч нар шууд одоо гармынхаа одоо хаалтны гадна талд одоо шууд зогсдог болсон байлээ. Энэ бол одоо би айгүй том давуу тал гэж харж байгаа штэ. Тэг манай яг хуу өвлийн улиралд л одоо явган хүмүүс ингээд малгайныхаа дотор талаар залуучууд маань чихвч зүгээд идэг. Тэр л жоохон өндөрлөдөг болохоос ер нь жолооч нар бол одоо улаан гэрэл амилчхад ерөөсөө шууд зогсдог болсон байлээ. Тэрийг би одоо энэ манай энэ төмөр замын одоо гармын энэ их олон юунууд кейсүүд сурталчилгааны одоо үр дүн болов уу гэж боддоо ш. Машинуудаа шууд хязгаарлаараа. Тэгээ явган хүмүүс хүмүүсээ хараа. За галт тэрэг байна нарагч. Аа одоо одоогор бол галт тэрэг хэлээгүй байна. За нэг Одоо халуун юм юм уу? уу? Хүүтэн байна шүү. Оо харин ойрцтой амар хүүтэн. За, өнөөдрийг надтай хамт өнгөрүүлсэн та бүхэндээ баярлалаа. За, энэ завшааныг ашиглаад нийт одоо Улаанбаатар төмөр замчдаа болон надтай мөр зэрэгцэж хамт ажиллаж байгаа замын 2 дугаар ангийнхаа хамт олонд ажлын өндөр амжилтыг хүсье.